За хай гайс, тэгээд ой сайн ямар амар ивгүүд уурч байгаа гайс. Би тий надад тэгээ санагдсан үгүй юу сая амар хай гэдгийг амар сүний ивгүй хэлсэн сая. Хоолон миний бүр хоолон спор хийж гарахаргүй бүр нэг тийм өнгөр аяссаар бүр гарлаа сая what the fuck. Hi guys, за тэгээд фост цовруулын 16 дахь дугаар маань эрг ирж байна. Ойрхон оруулна гэж би танарт аамалсан. Тэгээд ойрхон бичлгүүд ер нь орж байгаа болохоор дараа дараагийнхан дараалаараа бичлгүүд маань ороод контентууд маань ороод явж байгаа. Тэгээд өнөөдөр бүгд нартаа фост цовруулынхаа 16 дахь дугаарыг хийцгээх болно. За тэгээд фост цовруулын маань дараагийн яг дугаар дээр маань одоо ямар баатар тоглохыг бүгд нартаа комментээс шийднэ. За тэгээд энэ дээрээс бол инх тулах шүү гэдэг үний битсэн комент байна. 1500 лайктай Жулиан гинэ гайс. Дараа нь Жулиан гэсэн лайк гэсэн байна. Тэгээ 1500 лайк авсан байна тэр комент нь. Тэрнээс илүү их комент лайктай юу байгаа болов. Дараа нь Ийн гэсэн Ийн бас айгүй их санал авсан байна тэ. Тэгтээ 757 гэж байна. Жулианд бол хүчин мөхсдсэн байна, ялагдсан байна. За Чоу гэж байна. Чоуг бид нар нэг өмнө нэг дугаар хийсэн санагдаад байхгүй юу? Анжела. За 1500 бас дэше бол ер нь бол байхгүй юм шиг байна. За тэгээ одоо бүгд нэг та 16 дахь дугаараа инг тулах шүүгийнхаа битсэн дараа нь Жулиа гэсэн юу нэг комментаар бүгд нэг дугаараа хийх юм байна. Жулиа нэ тоглоцгоо guys. Let's fucking go. За Жулиа Жулиан биз дээ. Ам Жулиан guys. Би Jungle штэ. Jungle чи эсвэл mid явчи. Би midlane Жулиан. Please. Аа энд Jungle булаацалтаад байна нэ гар. За гайгүй өгцөн үү? Яана би одоо бүр амар тоглоагүй удаж байгаа гэсэн үү? Хамгийн сүүлд хизээ эмэл тоглосноо үнэхээр санахгүй байна. Одоо би бүр амар ер нь жоохон төсөөлсөн баха. За харч л да эмэлийн стрим орсон сүүлд орсон юу хаана байна? За ер нь энэ сар гараад зөө баг 15-6 хоног бол тоглоагүй л байгаа юм байна мэн бол. Тэрнээс ер нь дараагаар бол байнгын компьютер тоглоомд тоглоод яваад байсан. Тэ энэ минь Франко авч байна. За энэ гар л наатай юу? Оо е чи чи. Аа эс хоёр дараа метро мен. Метро мен мен дэ чи нэрэ яаж байгаа юм бэ? XP гээ өгчөөч өгшөө. Оо ямар юм бэ? Эсвэл за голд яваа наач. За голд явсан явсан. Julian. The enemy is picking. Oh my god. Oh my god, guys. The godly Julian явхаар болсон гэдэг юм ч одоо манайх. Айгүй сүнэнд сүн тоглолт болох чинь guys. Одоо энэ хардаа та нар нара манайх ерөөсө битүү меж дэмэжтэй баатар жижиг guys. Оо наа XP болохоор болчих юм юу болоод байна what the fuck Москва атсан юм бахи би XP лөө явхаар болцсон уу guys яг юу болоод байгаа би бүр үнэхээр ойлгохгүй оо энэ тэг XP лөө яваад өглөө штэ би за үнэхээр мэдхгүй шүү guys яг юу болоод байна Би сая явахгаад явсан чинь зүгээр харсан чинь манай Москва зүгээр доошогоо XP лүгэл яваад өглөө гэйс. За энэ бол айгүй сонирхолтой контент болж шүү гэйс. За ямар ч байсан мэдээж фос цуурлал тэгээд тэг фидеркгүй байх ёстой. Тэг фидерх юм бол өмнөх дугаар дээр бол би тэр үгийг хилцсэн. Фидерх юм бол тиймээ би энэ баатараа фидерхөн гэдгээ ерөөсөө сайхан өөр ямаараа бол хилдэг байгаа. Тэгэхээр фидеркгүй байх хэвээр. Та клиентэ болгоомжтой үздэн ээ. Айгүй болгоомжтой үздэн. Наа чи бүр айгүй рейнжтэй цодддаг болохоор. Хэцүүлтэй. Би голд явъя гинэ Москва. Одоо чат бичиж дэрнээс. А би миний камерын ард чат нь орч харагдахгүй байгаа юм байна л да. Ой юу тэгснээр шууд голд төр хүрээд ирж байгаа юм уу? Oh my god. Ямар сүн залуу вэ? Тэний жоохон damage хийсэн шүү чи. Наадхаа тэгээд алддаг санаж уу? Яадаг санаж.
Яд чи энийг авчаад явъя да, тэ. Ой, минийх. Оо, энэ ёо, ямар. За яана, би барыг фидерсэ, энэ бүр багийн юунаас болоод би бүр айгүй хэцүүдсэн шүү, guys. Ой. Айгүй сүнийн болоод мен ситерлууд явдаг л ахт. Зуура дав. Зуура дав. Ой, зүв. Ээ, зүв. Оо, доор очив байна, kill хийчлөө. За болж байна. Болж байна. Төрөл төрсөн байна. Манайхын төрөл төр ирэх юм уу, ирэхгүй юм уу? Алуу, ирэ, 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 ирэ. Карина, ирээрэй, өгшөө. Карина. На Франко ч аалан штэ. Зөө зод чи, зод чи. Оо, энэ яах чи? Тэрэг уулаа. Найс. Good job. Good job, boys. Тийм бич. Оо, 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 бүтүнэ, бүтүнэ татах гэж ирж байна. Зүгээр гана бүтүнэ. Бүтүнэ. Зүгээр ах хэрэгтэй шүү. Энэ хоёрт балер нэг татдаг хоёр баатар гарцсан биш тайлч. Одоо нэг нь татах гэ наага нөгөөдх нь тэгсэн зүрүүл татчмата. Яа яа. Тэ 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 тэр ара. Йоо йоо дахиад татах ч дээ. Ийм аюултай энэ. Ийм аюултай энэ залууч таа. О, шууд идчихдэг гинэ. Оо, байж уу, ганц скил хийч уу. Оо, байж уу. Oh my god, ямар ууртай юм бэ ой. Надха, оо, болж. Надгаал. Яаж гэн? Яаж ингэж нэг нэгэд ярилцчих байгаа юм чи, а? Болохгүй шүү. За, ямар тэгтээ боломж боломж уу. Нэг килтэй, хоёр ассист өгцөө явж штэ бид нар ч, а? Гэр энэ тоглолт бас амжилттай болох магадлал ер нь харагдаад эхэллээ шүү. Ямар ч хэрсэн фидерчгүй л юм шиг байна гэж бас бодож байна. Тэ жүүлэн ийм гоё л доо. Цэрэг мэргийг бол янзын гоё хурдан цэвэрлэн. Үнэхээр л гоё баатар шүү. За, бүр голден сайхан дуустан зодж байна. Таврын бараг унгаачих юм шүү байна. Бараг унгаачих юм шүү гайс. О, фэнэ өрөд ирдэг гинэ. О, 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 фэнэ. О, үн фэнэ ч бүр кэрлтэ татчих чаддгүй юм шүү. Өмнөх дугаарда бас нэг фэнэ орж ирээдсэн те гайс. 15 дээр. Тэгээ санаадах юм бол өөрөө санааг бол татлаа. Оо, эй, татахгүй шүү дээ. Датахгүй шүү дээ миний нээзаа. За, айл төрөл авцгаая guys. За, багийнханда тохоо өгсөн төрөл авъя гэдэг тохоо өгсөн. Манай хүн ирчүүл барыг хойлоо нийл алчих юм уу? Хойл орё. Алый. Ой, зүү. Зүүтэй. Nice. Франко бүдүүнэ өгөөрэ даанч би кил авсангүй за зүгээр дэ зүгээр. Гол нь чи манайд ингээл амар амжилттай явж байгаа чи л өөрөө гоё ах. Ой ой. Яа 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 мо бүдүүнэ. Йоо яллаа. За одоо явнаа. Би төгөл явнаа хөө. Тохотлын лүү очиж клиентийг аланда хөө гэнасэн тэр доор бүгшлээ наадаа мөн ямар хөгийн гар бай. Манай зааск явчаач би барыг нэр гоё дан хийчмээр л бах. За энэ өвс рүү орсон ч гараад ирэхгүй зүтэй. Байхгүй байна. Хөөй, наадах жаалээ. Алый, бүдүүнэг алый, бүдүүнэг. Бүдүүнэг аллуул яах вэ? Яа яа, биштэ, үхлээ, oh my god. Оо, shit. Оо, готтай мой. Яасан бэ өгчлөө. Нэр Анжела байга шүү. Маа Мела гинэ, Мела байга шүү. Зүураарэ. Оо, нэшрүй. Нэшрүй. Аа, үлгэж чадсангүй. За болчи, болчи. Орой, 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 орой. Let's go! Let's go! Яа, энэ Карина бүр амар дэмэжтэй болчихжээ. Клинтиг алцгаая. Бибекс гэнэ үү? Бибексийн фэн байна. Манай Монголын мэрэгчлэлийн багийн тоглогчийн нэрийг гуссан га байна. За, амжилттай байна да, guys. Гоё юм да. 3 кей. За, энэ дөр бол фидеркүн баг ойлгомжтой болчих шиг л боллоо гэж би бодоод шүү дээ. Одоо ингээд шууд зүгээр цөмлөд орчдгүй юм уу ч даа? Голыг голоор нь орчилд голын тавар нь тесэрсэн биш дээ. Тесэрсэн биш дээ голын тавар. Яа яа. Яа яа.
На Франко гараа. Орол орон доогно. Йоо, маа Керина. Оо, маа Керина. Керина, Керина. Йоо, идүүлсэн манай Керина. Йоо, GG boys. Оо, бэч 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 бэч. Я. Oh my god. Э, үлгцэн, үлгцэн, нэг зох. Ой, найс. Уу! Гоё шүү. За, боли лорд авъя, guys. Найдвартай, найдвартай юм ээ. Лорд авцгаая. За, фэнид алдаж мангардах үдэ бай. Яна, манай Керен ирээгүй байгаа, за, гайгүй мэн. Эс аваад зайлий. За, манай Керен бүр хідэн килтэй юм бэ. Йоу, 21 кил чигчиг бай. Юу гэсэн ч үгүй бай, энэ Керен. Оо, татцгаая. Оо, гайгүй, за, гайгүй, гайгүй. Манай хүн Петрофайт байсан байна. Петрофай гэн, Петрофай. Орчих юм шүү, guys. Орчих юм шүү. Яа, алдчихин да. Яа, энэ миний анхны үхлээ. За, зүгээр аха, гайгүй аха. Оо, гайгүй аха гэсэн чи хөөе, байж гөрөө. Дөрөв л унтсан, за, манай Заск. За, гайгүй, фэндэг энержиг болоод өгч ячлаа. Буцчлаа. Ай. Бас жоохон эвгүй, эвгүй да юм болчихлоо. Манах ирж гинөө. За, энаара, энаара. Яг гэдэг фрэко зүгээр гараач. Ой, ой. Оо, зэ цагайгүй, гайгүй. Оо, маска болчихсон. Орох юм уу? Оо, гоё юмсан. Холи. Фэнэг үлдсэн. Йоо, амар шүү өгөн. Гоё шүү. Гоё да. Найс да. Найс да. Маа, чүмө. Йоо, за гоё. Чи, guys. Манай Московын ультаар орж ирсэн тоглолт бас айгүй гоё боллоо. Дараа миний орж ирсэн тоглолт ээ. Болж бүтлээ. За, шууд сүрэндэр өглөө. Манайч бейсийн зодо дуусгалаа. GG guys. GG. Victory. За. Gold guys. Ооса MVP болгоос тодорхой байх уу? Керена. Ойлгомжтой. Энэ бүр яах. Баг 30 бод. Багийн ингээ 35 кил байхад тэрнийх нь зөвхөн 26 кил хийцээ байдаг наад зэн гай зөөр. Мань бол 5 кил, 1 үхсэн, 12 ассист. Вэ яах вэ те? 10 та тоглосон биш тань ч бол. За ингээ фидрэгүү шүү. Амжилттай тоглолтод дууссаг айс. Өмнөх 15 дахь дугаарыг бодох юм бол те. Хамаагүй сайхан. Тоглолт болж өнгөрлөө. Nice. Тэгээд өнөөдрийн фост сурал маань явж байгаа. Ингээд энд хүрээ дуусч байна. Тэгээд бичлэг та нартай таалагдсан бол лайк хийж дараагаа гайс. Тэгээд дараагийнхаа бичлэгээр иргэд уулзцай.